Улсын их хурлын дарга ирэх юм шүтүүдээ. Нийслэл Улаанбаатар хот 2022 оны байдлаар Монгол улсын дотоод нийт төдийгт хүний 64% дангаараа үйлдвэрлэж байгаа бөгөөд хотын төсвийн 90.1% татварын орлогоор 9.9% татварын мөс орлогоор бүрдүүлж байна. Төсөв дагсан уг санхүүгийн схемийг шинчлэн олон улсын жишиг хотуудын эдийн засгийн хөгжилтэй ижил төвшөнд хүрэх чухал нэг алхам бол хөрөнгийн зах зээлээс хөрөнгө усах томоохон төслүүдийг санхүүжилтийг шийдвэрлэх механизм юм а. Монгол улсын хөрөнгийн зах зээл орон нутгийн болон ногоон бонд зэрэг нийгмийн байгаль орчинд эерэг нөлөө үзүүлэх төсөл хөтөлбөрүүдийг санхүүжүүлэх хөрөнгө оруулагчдад хангалтгүй байгаа бөгөөд нийслэлийн үнэт цаасны хувьд гол сонирхож буй субъект нь арилжааны банкуд болж байна. Арилжааны банкуудын хувьд аль болох өгөөж өндөртэй өрийн хэрэгсэл хөрөнгө оруулах сонирхолтой байна. Иймд нийслэлийн хэмжээний томоохон төсөл арга хэмжээг санхүүжүүлэх хөрөнгө оруулалтыг хямд их үсрээр нөхөн зөвхөн дотоодын зах зээлээс босгох зах зээл хязгаарлагдмал байна. Нөгөө талаар олон улсын зах зээл дээр уур амьсгалын өөрчлөлтийн нөлөөг сааруулах үлэмжийн хин ялгарлыг багасгах чиглэлээр дэлхийн улс орнууд далайчтай арга хэмжээ авч хэрэгжүүлж байна. Үүний нэг нь ногоон санхүүжилтийг хөгжүүлэх явдал өгөөд хөгжингүй улс орнууд ихээхэн хэмжээний хөрөнгийг энэ чиглэлийн хөрөнгө оруулалт зориулах чиг хандлага дэлхийд даяар эрчимжж байна. Түүнчлэн хүлэмжийн хин ялгарлыг бууруулахд чиглэсэн ногоон зах зээл болон бондын хүү баг байгаа бөгөөд 2023 оны 4 сард олон улсын валютын сангийн судалгаанаас үзэхэд хөгжиж буй орнуудын хувьд ногоон болон энгийн бондын хүүгийн түвшний зөрүү 2 орчим байна. Иймд дээрх хэрэгцээ шаардлагыг үндэслэн нийслэл олон улсын зах зээл үнэт цаас гарах боломжийг бүрдүүлэх зорилгоор өрийн удирдлагын тухай үйл нэмэлт өөрчлөлт оруулах төслийг боловсрууллаа. Нийслэлийн үнэт цаасыг олон улсын зах зээл гарах эрхцүүн орчныг бий болгосноор урт хугацаатай зардал багатай өрийн хэрэгслийг зах зээл гарах үүний үр дүнд төсвүүд ирэх ачааллыг бууруулж нийслэл хөгжлийн болон томоохон төслүүдийг санхүүжүүлэх боломжийг бүрдүүлэх. Цаашлаад Монгол улсын валютын нөөцийн бүрдүүлэлт, төгрөгийн ханшны шангаралт, гадаад хөрөнгө оруулалтад эерэг нөлөө үзүүлнэ гэж үзэж байна. Чуулганы нэгдсэн хурал даанаар хэлсэн шийдвэрлэлжийг та бүхнээсээ хүсье. Баярлалаа.